За сайн байцгаана эрхэм мөндөд үзэгчтэй бас сонсогчтой. Ингээд манай ариун бичээс нийлбээс эрхлэн гаргаж байгаа 30-27 подкаст маань ээлжид нэгэн дугаараа та бүгдөө өрхөд бэлэн болсон байна. Ингээд та нараас магадгүй гайхаж магадгүй. Ягаад хоёр хөтгч маань дундаа суугаад бас арын фон маань өөрчлөгдөж байгаа гэж гайхчихж болно тийм ээ. За бид нар өнөөдөр бас шинэлэг зүйлийг та бүгдөө хөрөх үүднээс тэгэд энэ зочд маань өөрөө одоо ариун бичээс нийгэмлэгийн хайрын тохиолдлын одоо зохицуулагч дэг нь одоо хайрын тохиолдлын ахлагч хоёр ирсэн байгаа юм л да. Тэгэд одоо ингээд өөрсдийгөө танилцуулах байхаа. За тийм ээ. За гомбах өөрийгөө танилцуулах чинь за сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу гэсэн үг. За сайн байна уу гэсэн дахиад шүү. За сайн байна. Бэнтэг сайн тавьж байна гинэ. За миний нэрийг Гомб Сүрэн гэдэг. Миний хоч бол сонсолгүй хүмүүст бол хоч гэж байгаа. За энэ гинэ. Одоо ингээд одоо гомбо гэж одоо амаараа гомбо гэж хэлэх боловч дохион энэ анхаа яагаад ингэж дохдог болсон бэ гэвэл бүр өмнө нь би хүүхэд байхдаа сургууль сурдаг гэсэн гинэ. Чи миний нүд ингээ анивчаад байдаг гэсэн чи бусад хүүхдүүд хараад надаа энэ хочийг өгсөн. Тэгээ би энэ хочийг аваад ийм одоо хочтой болоод бүр багасаа одоо ингээ том болтлоо. Энэ хочтой байсан гэж хэлчихсэн. Зөө би сүлжихтэй сая яг одмааг орохоор ойлгож байгаа байхгүй. Гэтэ ер нь зочин маань айгу хурдан ярьт юм байна те. Юу ч ойлгосон яг үнэхээр. Одмаа над тэр орчиж өгд би юу ч ойлгохгүй байхгүй яг үнэхээр. Зүр мэлрэл дээ өгч ингээ харсаар байна. Гадаад хүн шүү дээ. Гадаад хүмүүс тийм ээ. Үнэхээр гадаад хүн байна те. Тэр чинь энэ гомбах чив тэр гадаад. Тийм сая ингээд битээрт гомбах гадаад хүн байхгүй. Тийм байна. Гомб сүрэнгээд дохоход бол энэ донд өсмөд явж байгаа юм байна л да. Гэхдээ айгу хурдан болчихж байгаа байхгүй. Гурван айгу хурдан шүү дээ. Ямар ч гэсэн ингэхэд л болох юм шүү. Тийм. За ингэхэд болох юм тийм. Баярлалаа. За жишээ нь сонсголтой хүмүүс нэр бол за чиний нэр чи хин гэлээ? Чамаа хин гэдэг вүлээ? Намайг Мөнх баяр гэдэг. За Мөнх баяр. За сонсголтой хүмүүс бол Мөнх баяр гэд хэлчлээ. Аха. За тэгтээ чамд ингээд товч нэр нь Бобби гэж дуудлаа штэ. Яг жишээ нь тэрнтэй адилхан миний нэр бол Гомб Сүрэн. Тэнд хүмүүс солонготой хочин намайг өгчөж байгаа байхгүй юу? Одоо ингээд солиод ингээд өгчөж байгаа. Тэгээд сонсголтой хүмүүсийнхаар бол энэ одоо сонсголгүй хүн те хоч гэж хэлж байгаа. Гэхдээ сонсголтой хүнийхаар бас яг хоч гэхээр энэ таарах уу одоо биднийхаар бол богино нэр те одоо их одоо богиносгсон нэр одоо намайг үлзээ гэж миний богиносгны нэр чи үлзээ гэ. Тэгээд би үлзээ гэ тэгвэл одоо яах вэ? Одоо хочл юм байна л да тий. Тийм. Таныг болохоор бид нэр өө багш гэж тавчилж одоо хэлж байгаа ийм хоч өгсөн гэж. Яагаад гэвэл бүр өмнө нь сонсголгүй орчуулгын багтай хамт бид үлзээ багш бид нар ажиллаж байгаа. Тэгээд үлзээ багшийг бид нар хараад ямар хүн бэ гэдгийг мэдээд багш гэж заадаг юм байна. Тэгээд өө багш гэж хоч өгсөн гэж юм. Тэгэхээр өө энэ өө гэсэн байхгүй. За ингэ хөдлөх юм байна тий. Ингэ хөдлөх. Ингүүл оо байхгүй. Ингүүл ингүүл өө. Тэгээ өө багшаа. Үлзээ өгсөн тэгвэл энэ ертөнцид бас нэр алдартай хүн байна шүү дээ. Тэ алдраа танилцуулаач гэвэл та бол танилцуулчих юм байна ер нь бол өөрөө. Манайт нь бол одоохондоо арай болоогүй л байна л да. Яагаад гэвэл үлзээ багштай бид нар ингээд дандаа өмнө нь ингээд уулзж исэн болохоор энэ хочиг өгсөн. Чамдаа бол анх удаа уулзж байгаа учраас ингээд одоо хоч өгөхөд бол жоох хэцүү байна. Хатуу байна. Тийм учраас одоо дандаа уулзсныхаа дараа хоч өгөн тэр бол хүлээгээрэй гинэ. Тэгвэл дараагийн удаагийн нэг нэвтрүүл дахиад урих юм байна. Тэгвэл чи хочтой болох юм. Тэгээ. Надаа гой хоч өгөөрэй гэж хэлээрэй те. Би ер нь өөрийнхөө арьсны өнгөтэй хоч амар дургу шүү. Дашин дуртахад. Наагч хүмүүс янз бүр дуудаад идэв. Тэ. Би бол тэгээ таачлаа. Тэ. Үзэж маань гэсэн ер нь энийг үзэж байгаа коммент дээр бас гоё хичээрэй гэж хэлэх байна те. Дашин дуршлаа. Бобби зохих хоч бичиж үлдээгээрээ дараа нь манай гомбах өгөх. Бас яг нөгөө Бобби гэдэг юм боо гэд бор гэдэгтэй жоох ойрхон нөгөө юу? Тийм үү? Бор гэдэгтэй. Ер нь бол тийм. Ер нь бол тийм. Бор. Тэгвэл ингэж
Энэ бор гэсэн дохио гинэ. Гэхдээ энэ бор гэсэн одоо дохио ахгүй ингээд Б үсэг. Энэ Б юм уу? Тэгээд бор гэж байгаа Энэ Б юм байна тий. Тийм тэгээд бор гэсэн үг. Гэхдээ одоо дараа нь өгөө. Дараа энэ талаа жоохон дараа нэрэгдлээ тий. Тэгээд за окей. За сая нэг үзээгч нэг тэгж хэлдэг шүү дээ. Жишээ нь би одмоогоос анхаарлын татханд шууд ингээд дуутчихж байгаа байхгүй. Үзээгч аяа шууд нэрээ дуутчихна. Тэгээд гомбаах одоо шинэ яг нам сонсохгүй учраас би өөрийндөр анхаарлан татхад ямар хуу байдлаар татах вэ гэдгийг заагаад өгөөч. За. За. Сонсголтой хүмүүс болохоор сонсголтой хүнтэйгээ уулзаад хилэн гут шууд сонсоод ингээд таарж байгаа. Бид нэр сонсголгүй хүмүүс бид нар сонсохгүй шүү дээ. Одоо сонсохгүй л гэж хэлж байна те. Сонсголтой хүн яаж дуудах уу? Та хоёр юу гэж бодож байна гинэ? Сонсголтой хүн сонсголгүй хүнийг яаж дуудах уу? Юу гэж бодож байна? Ингэх байх. Хөш. За би ингээ аргашаа харцсан байгаа юм чинь харахгүй юм чи яаж одоо сонсохгүй ингээ хувцснаас нь татна ингээ. Энэ бол тий ингэх тий. Энэ зөв. Миний нуруунд хүрэх хэрэгтэй гинэ. Би чи ер нь бас тэр талаас жоохон ажигч юм. За түр байж байгаа. Одоо би нөгөө орчуулах хэрэгтэй байгаа хаа. За сонсголгүй хүн бол сонсохгүй. Тэгэхээр ард нуруунд нь хүрнэ За. Тэгэнгүүт ингээд одоо эргэж хараад хэлнэ. Чи намаа миний ард хүрдээ. Би ингээд чамайг харж штэ тий. За ингэж харилцнаа гэж. За жишээ нь сонсголгүй хүн ингээд тий тэнд хол байгаа бол намайг дуудвал би иш ингээд харж байгаа гэхдээ намайг ингээд ингэдэй гинэ. Гараа ингэдэй гинэ. Ингүүл би ингээд хараа. Тий одоо харж чадж байна тий. За ингэж одоо харилцах нь штэ. Зөв. Манай охин дүү ингэж тэгэхээр одоо яг юм аваад өгөх гэсэн юм 2 настай дүү байхгүй. Натраа хараараа гэсэн үг юм шүү. Тийм юм авах гэхээр л ингэж идэв. Бас ярьдгэл юм байна л. Тийм болно сонсголгүй хүн сонсголгүй сонсголтой хүн сонсголтой хүнтэйгээ уулзаад хилэнгут За одоо байж байгаа сонсголгүй хүн сонсголтой хүн сонсголтой хүнтэйгээ уулзаад ингээд шууд хилэнгут сонсоод ярьчихна. За сонсголгүй хүн сонсголтой хүнтэй ярихдаа яаж ярих вэ гинэ? Тэр хоёр хүн чинь ингээ харилцах хэрэгтэй шүү дээ. Тэр яаж ярих вэ? Санаа байна уу гэж одоо. Сонсголтой хүн сонсголгүй хүнтэй. Одоо шинэ ингээ сонсголгүй хүн сонсголтой хүнтэй харилцах. Тийм одоо Бобби гомбаахтай харилцах гэж байна. За яаж ярих вэ? Тэгэхээр одоо яг энэ нөгөө би хэлэл ашиглах байх та. За яаж? За одоо яар та. Бүх зүйл сайхан болно гэхэд ингээл ингэж нь гэдэг ч юм уу те. Гол нь намайг ойлгож байгаа бол гэдэг дээр яг баатаа юм. Мэдлэгтэй ингэж ингээл мэдлэг те. Сайн юм байна. Энэ нэлийн тал дээр аач юм чи одоо тэгж л ярих юм. Сая яалаа бүх юм сайхан болно гэж. Ингээд бүх зүйл сайхан болно л гэж. Юу ойлгохгүй. Ойлголцсонгүй шүү дээ. Ярьж чадсангүй шүү дээ. Ерөөсөө ойлгоогүй гинэ. За одоо Бобби сонсголтой хүн сонсголгүй хүнтэй уулзаад сонсголгүй хүнийг хараад За дуудна наашир гэж дуудвал сонсголтой хүн хараад ойлгоно яваад очлаа. Гараараа ингээ наашир гэж амж очиж штэ тий. За бид нар хараад ойлголоо. Тэгэл очино. Одоо ингээ дуудвал ингээ гараа хөдөлгөөд гар нь хөдөлж штэ. Тэнгууд намайг дуудаж ингээ тэрийг харж байгаа гэж хэлж байна. Хараад мэднэ гэж. Яагаад гэхээр сонсголтой хүн сонсно. Хариуг бол ерөөсөө ингээ шууд сонсно штэ. Сонсголгүй хүн болохоор сонсохгүй юм чинь гарыг харнаа. Тэгээд гарыг хараад өдөрөө хараад ойлгоод ирж байгаа байхгүй юу? Тэгвэл би зүгээр ингэж бодлоо да одоо цааш зүгээр хүмүүс ингэж намайг ингэж одоо бид нар чи ингэж хүн сонголттой хүмүүс чи дээр гадаа сонголттой хүмүүс энийг ингэж дуудчих болно те зүгээр ингэж холоосгүй ингэж гараа ингэж гэх юм бол би энэ танихгүй хүн яагаад намайг дуудаад байгаа ингэж хэлэхгүй юм биш те энэ хүн сонсголгүй хүн байж магадaltaй байна. Тийм учраас зүгээр энэ миний хувьд одоо олж авсан нэг тийм шинэлэг зүйлээ. Над бол бүр илүү гоё эрхэмсэл санагдчих. Яг л хэн нэгэн хэрэг надтай ярих хэрэгтэй би тэгээ дуутах юм шүү. Нааш тэгэл. Одоо хаач юм шиг нааш. Гарынхаа үзрээр дуудаж байгаа байхгүй гоё тий. Одоо тий. За би бас нэг юм асууя. Жишээ нь. За. Сонсголтой хүмүүс хоорондоо ингээд яриалаа тий. Ярилцаалаа. Сонсголгүй хүмүүс гараараа дохиж хоорондоо ярина. Жишээ нь сонсголтой хүн бол хараад сонсголгүй хүнийг хараад дохиог нь хараад энэ одоо ямар галзуу юм бэ гэж боддог гинэ. Тэгэж боддгоо гэж асууж байна. Одоо сонсголгүй хүнтэйгээ ингээд дохиогоор ярьж штэ. Тэнгүүд дохиж байгааг нь хараад энэ ямар галзуу хүн бэ гэж сонсголтой хүмүүс бодох уу гэж. За үлзий өгшөөд. Би болохоор
хоорондоо сайхан халж ин даа л гэж бодох хэрэгтэй. Өстө халж ин даа л буу халж ин даа л гэж боддог. Биш юм. Гинэ. Жишээ тэр дохоог нь хараад ямар тэнэг одоо нэгсэнд одоо ойлголоо. Галзуу гэдэг нь болохоор нөгөө нэг мэдрэл муутай тий. Нэрвэл биш хүн байна. Одоо жоохон юмтай юм шүү гэж сонсголгүй хүмүүс боддог. Та хоёр бас тэгж бодохгүй гинэ. Тэгж боддгоо гинэ. Яг миний хувьд бол яг тэгж бол сайн бодохгүй зүгээр. Миний мэдэхгүй зүйлээр хоорондоо ярьж байгаа гэж бол ямар нэгэн байдлаар хоорондоо ойлголцож байна тий. Гэтэ миний мэдэхгүй зүйлээр гэж ойлгох. Яг тийм шууд дүнэлтэнд хүрэх бол арай их санагдчихлаа л та. За жишээ нь сонсголтой хүн бол хоорондоо ингээд асуултыг харилцаад асуулт хариулт ингээ хийгээ явахад дохоож гисэндээ бас яг адилхан ингээд асуулт хариултаараа явж байгаа. Дотор нь дохоогоор ярьж байгаа байхгүй тэр чинь. Гар нь ингээд амшиг нь болоод өөрчлөгдөөл ярьж байгаа гэсэн үг. За жишээ нь сонсголгүй хүмүүс за байж байгаараа сонсголтой хүмүүс хэрэлдлээ заяа. Тэнгууд нөгөө хоолойных нь өнгө нь ингээд амар юм ширүүн том болж ирдэг. За уурлаад хэрэлтлээ. Тэгвэл сонсголгүй хүмүүс яаж хэрэлдэх вэ? Юу гэж бодож байна гинэ? Хоёлоо нэг ингээд сонсголгүй удаад нь хэрэлдэж байгаа. Тэгвэл одоо тэгэл бие хэмжээлд үзэхэд болчихж байгаа гэж байгаа. За одоо надад оролдож байгаа юу юм бол шүү. Төсөөлөд хэрэлттэй яаж хэрэлдэх вэ гинэ? За тэгэхээр нэг л бууж өгөхгүй нь л байна л да. Ер нь нэг ийм соёл штэ. Монголд ч ингээд хэнийг нь дуу чаангуун тэр хүн одоо ямар нэгэн хэрүүл маргаанд ялж ийн гэсэн ойлголттой тийм ш. Тэгэл бид нар ч угсаа нэг тиймэрхүү соёлтой. Одоо тэгэхээр чирээсэл нүдэрээ гараараа л явах юм штэ. Уурлах юм штэ. Тийм яг тэргээл илэрхийлэх юм. Тийм л юм байна л да. Яач вэ? За гомбах сонсголтой хүмүүс бол уурлахаар нөгөө өнгө нь хоолойны өнгө нь дээшээ доош болдог. Тэнгөө сонсголгүй хүмүүсийг болохоор нүүр нь ингээл хэвээр янз бүр болоод мараач гэлтэй ингээл нүүр нь л их өөр болдог гинэ. Яг энүүтэй адилхан. Тэгэхээр хоолойны өнгө бол одоо нүүрийг илэрхийлдэг. Нүүрээр нь ингээд хэр чанга сул аравэ гэдгийг мэдэх боломжтой гэж тайлбарлаа. За ингээд сайхан тайван сонсголтой хүмүүс хоорондоо харилцаж ивэл сонсголгүй хүмүүс бол ингээд инээж минийгээл ингээд сайхан тайван ингээд ярина тохин гинэ. Тэгэхээр юу хэлэн гар юм байна. Одоо энэ хэлэн гар юм байна. За тэгээд тэр өөр юу лээ бас нэг сая нүд нь бол нүүрний хувирлын бол ер нь бол дуу хоолойны өнгө гэж ойлгож байна. Дуу хоолойны өнгө emotion. Тийм байж байна тийм. За баярлалаа. Ямар ч тач энэ зүйл бол үнэхээр одоо гомбаах ингээд энэ ертөнцийг тайлбарж өгч байгаа учраас цугсан ч гэсэн айгүй тодорхой болж байгаа байхгүй. Жишээ нь би бол ер нь мэддэггүй байсан. Тийм. Энэ бол ер нь энэ тал дээр ямар ч ойлголтгүй гэж ойлгож болно гэж бодож байна. Тийм учраас бид нар амар юм юу гэж энэ хүүхдийн гэмээр асуултад тавьж магадгүй тийм. Яг л би энэ зүйлийг мэдэхгүй учраас тийм ээ. Тэгэхээр гомбаах бас өнөөдөр ирээд энэ зүйлийг тайлбарч өгч байгаа талархаж байна. Тэгээд би одоо нөгөө нэг сая одоо нөгөө харин тохио төслийнхөө одоо ахлагчийг ингээд танилцуулчлаа тий би ингээд манай бобой маань танилцуулсан. За одоо би болохоор одоо миний баруун гарт суулж байгаа манай одоо харин тохио төслийн зохицуулагчийг танилцуулах чинь зохицуулагч маань одоо та нарт өөрийгөө илүү тодорхой танилцуулах байхаа. Одоо хоёлаа гомбахт орчуулах уу? За намайг Одмаа гэдэг. Би одоо сонсогчдод зориулсан харин тохио төслийг зохицуулж байгаа. За ахалж байгаа хүн бол манай гомбах. Ахалж байгаа хүн бол гомбах. Охидоо цаашаа гомбах. Би болохоор зохицуулж байгаа хүн. Тэгэхээр яг одоо ахлагч бол биш. Тэр юм бол ингээд юмнууд сайхан зохицуулаа. Тийм хүн. Яг нөгөө намайг одоо таньдаг те эсвэл мэддэг хүмүүс маань хизээ юм тохио нээлт олчоо гэж бас гарчиж магадгүй. 19 он төсөл маань яг 18 онд эхэлсэн. Гэхдээ би бүр хожуу 19 оны 3 сард анх яг нэг сонсголгүй боловсрол гэж төрийн бас байгууллага байдаг. За тэр төрийн бас байгууллагын багшаар нэг сар залгасан юм. Тэгээд яг орчуулагчтай ингээд надад бүх юм заа. Тэгээд тэрнээс хойш нөгөө сонсголгүй хүмүүстэй дандаа хамт байгаад нөгөө багийнхантайгаа хамт байгаад орчуулга хийгээ явангууд тохио сурч байгаа юм л да. Энэ юу юм тэрний юу юм гэдэг ингээд сурсан. Орчуулгын хувьд болохоор би мэдээж одоо нөгөө суралцж байгаа. Тийм учраас утгачлсан бас яг ингээд үгийн дагуу тэ үгчилсэн орчуулгуудыг одоо яг энэ подкастыг ярих юм шүү. За миний хувьд бас яг нөгөө анх удаа ийм зүйл хийж байгаа учраас ерөнхийд нь бас гомбаахта тэ энэ зүйлийг ингээд үг бүрчлэн биш ч гэсэн утгачлсан байдлаар жишээтэй байдлаар
гэд орчуулад явнаа. Зөвхөн маш их баярлалаа. Тэгээ өнөөдөр энэ гол мэдээлэл бол яг одмоогоор дамжиж явж байгаа байхгүй. Тийм учраас би одоо тэр мэдээллийг одоо ингээ сайн өргөхийн тулд одоо өөрийнх нь зүгээс хичээгээ жишээ мишэн гэл одоо тий. Тэгэж бас илүү жоохон тодорхой тайлбарлах гэж хичээн шүү. За баярлалаа. За тэгээд бас одоо юу хөө нөгөө олон чадвартай орчуулагч нар мэдээж байгаа. Нөгөө цаг хугацаа угаасаа түрүү нөгөө гадаад хүн шиг гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр яг дохионы ил гэсэндээ нэг орчуулгахтаа ингэж явхад цаг мэдээж их орно. Гэхдээ ингээд бүгдийг нь орчуулж чадахгүй ч гэсэндээ яг нөгөө ерөнхий яг юу яриад байгаа тий юу асах уу гэдгийг бол би одоо орчуулж чадах байх гэж найдаад байна. Одоо хэлмэрч одоо хоёр гадаад хүмүүсийг л одоо уулзуулж байгаа хүн чинь тэгэл тийм шүү дээ. Тэгэхээр менежерийг нөгөө одоо ингээд орчуулагч хүн ингээд гид нэг өдөр сайжрахгүй тий цаг хугацаа мэдээж орж байгаа. Тэгэхээр надад бас нөгөө ингээд магадгүй дараа нь дахиад подкаст орох үед бүр сайн болсон байх хаа л гэж одоо найдаад байна. Ер нь бол тий ямар ч орчуулгууд ерөөсөө 100% төгс орчуулна гэж бол үгүйсээ байхгүй. Ямар ч шилнээс тодорхой хэмжээний алдаа мадуул гарна. Гэхдээ гол санаагаар дамжуулж ивэл бол тэр гүд орчуулж тий болж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээ яг хаа анх шатны зүйлээс орчуул яг би одмоогоо орлоо бас орчуулж болно олон тий. Дараагийн нэвтрүүлэг гол заагаад өгөх хэрэгтэй байхгүй тий. Тий. За яжгаа гомбаа. За би юм асуухыг хүсэж байна. Жишээ нь сонсголтой хүмүүс ингээд хоорондоо асуулт хариулт нь айгүй өндөр байдаг бол сонсголгүй хүмүүсийн асуулт хариулт нь асуултыг ингээд асуун штэ. Ямар нэгэн асуулт ч юм уу эсвэл хариултыг хэлэх үед сонсголтой хүмүүс бол ингээд бүгдийг нь ойлгодог тий. Тэр ингээд утга бүх юмнуудыг шууд хэлэнгүүт ойлгодог. Гэтэл сонсголгүй хүн тэр асуулт хариултыг бүгдийг нь ойлгодог гэж та нар бодож гин үү нэ? Асуулт асууя гэж юм. Сонсголгүй хүн одоо тэр асуултыг бүгдийг нь ойлгохгүй л гэж хэлж байгаа байхгүй юу? Зөв. Би ч өөрөө яг та сонсголтой хүмүүстэй харилцдаг гэсэн бас тэгэл өөрөө ч ойлгохгүй явж явах зөндөл байдаг л та. Ер нь бол тий. Миний ярьж байгааг ч ойлгоогүй хүмүүс зөндөл байдаг. Тэгэхээр би бас үгүй гэж хэлэх нь ер нь бол. Би тэгж хэлсэн шүү дээ. Чи тэгж хэлээс тэгэл. Бүгд тий яриад байгаа юм шиг ойлгохгүй тий. Тий. Тий шүү. Яг тийм нэрээ. Яс сонсоод байгаа юм шиг сонсдгоо. Тийм талбай. Би тэрийг өрөвдөж явах шиг байна. Одоо хоёр боловсролгүй суучаад байна шүү дээ. Энд чинь хэл нэвтрэлцэхгүй ингээд тий. Тийм зүйл болж байна. Гэхдээ би айгуу гой баяртай. Тийм. Ойлголцоод байгаа байхгүй. За жишээ нь за сонсголтой хүн одоо боловсрол бол айгүй өндөртэй. Гэтэл сонсголгүй хүнийг боловсрол нь айгүй одоо юу гэдэг муу гэж бодож гин үү. Ингээд гэтэл сонсголгүй хүмүүсийг ойлгохгүй гэж боддог уу те. Гэтэл үгүй маа. Яг адилхан одоо ингээд бүгдийг нь ойлгоно гэж юм. Зөв. За сонсголгүй хүмүүсийн ингээд нөгөө чадвар нь болохоор мэрэгжил гэж бас байгаа. За барилгын чадвар, мужаан, оёдол гэх мэтчлэн дээр сонсголгүй хүмүүс бол аягүй чадвартай байдаг. Тэр талын чадвар байна. Тийм учраас сонсголтой хүнтэй ер нь бол адилхан шүү дээ. Гэж хэлж байгаа байхгүй. За хэдий тийм боловч сонсголтой хүний боловсралтай байгаа. Сонсголгүй хүн ч гэсэндээ адилхан боловсралтай байгаа. Жохон цөөхөн гинэ. Зөв. За би дахиад нэг тохиоч гэж хэлж байна. За сонсголтой хүн бол айгүй боловсралтай тий. Сонсголгүй хүн ч гэсэндээ адилхан боловсрал байгаа. Гэхдээ боловсралтай хүмүүс нь цөөхөн. Ойлгосоо. За дээд сургуульд 4 жил сурж байгаа. Тэрийг дуусгаад за тэгээд нөгөө одоо гэрчлэгээ аваад баярлаа. За байгууллагуудад ингээд сонсголтой газруудад очиод нөгөө дипломоо үзүүлж байгаа шүү дээ. Тэгэн гут нөгөөдөл өө чи сонсолгүй бид нар чамайг ажилд авахгүй гэж хэлдэг гинэ. Тэгэхэр ч одоо яах вэ? Тэгээ боловсрал байгаа боловч өөрөө ингээд нөгөө байрлал, мужаан гих мэтчлэн одоо тийм ажлуудыг хийхэд хүрж байгаа байхгүй юу? Тэгээ гол юм нь яах вэ гэхээр сонсохгүй гэж үздэг. Уул нь ойлгоод бүхэн мэдээд байгаа. Яг одоо ингээд адилхан сэтгэж бодож байгаа. Адилхан хүмүүс болохоор тэрийг нь жоохон нөө түрүү нэг тэгж хэлсэн шүү дээ. Яг энэ ч одоо төвшингийн ялгаатай гэж. Та нар ингээ хүмүүсийг тогтж байгааг хараад тэнэг гэж боддгоо гэж юм уу те. Нэг тийм одоо ялгааны талаар бас тайлбарлах гэж хичээж байгаа шиг байна. Зөв. Надад нэг асуулт байна л да. Одоо байж байгаа одоо. За одоо нэг жижигхэн ингээ тайлбар хэлье. Одоо жишээ нь Бобби ингээд асуух бол яаж
асуух уу? Тий, тэрийг нэр яриаггүй шүү Нэг дээ. журам түрүүнд нөгөө нэг өмнө бид нар ярьсан шүү дээ, Юм тий. Тэр журмын тухай бид нар эхлээд нөгөө батлах хэрэгтэй. Тий. Одоо асуухтай яах вэ? асуух бол сонсголгүй хүмүүсээс нь яаж асуух уу? Яаж дохойн ямар гинэ? Тий, Бобби танаас асууж. Тийшээ түрүүн нөгөө хэлсэн намайг ингэн штэ гинэ. Зөв. Йоо, би бас Ингээд хэлсэн дээ. Ингээд. өмнө нь ингээ би хэлсэн штэ. Дахиад чи яг ойлгоогүй гинэ. Ямар мартцсан уу гинэ. Йоо, би тэрийг дэлгэхгүй. За би өмнө нь хэлсэн гинэ. За одоо тэгээ асуулт асуух. би санаж байгаа 3 юм байгаа шүү дээ. Энийг бол ингээ биед нь хөрөн. Хоёрдугаар нь болохоор ингэж болно. Гуравдугаар нь ингэж болно шүү дээ. Зөв. Сурч байхдаа үрдэг байсан шүү дээ гараа гэж үржих юм. Окей, юмштай. Гомбах хэлсэн одоо яг энэ ертөнцийг би ертөнцийг одоо солонгон хүмүүсийн ертөнцийг бол мэддэггүй учраас те энэ зүйл бас хийсэнд бас талагч нь манай үзэгч гэсэн бас баг зүйлэгч гэсэн ойлгож авсан байгаа шүү. Тэгээд боловсролтгүй ер нь сонсголгүй иргэд өөрсдөө яг Монгол улсын хэмжээнд хичнээн мянган иргэд байдаг вэ гэдэг талаар бас асуумаар байна л да. За одоо нөгөө асуумаар байна гэж байгаа юм чи одоо эхлээд нөгөө одоо өөрөөс нь асуух гэж байгаа учраас өөрлөө нь хараа тэгээ яана гэлээ. За. Ингээл захтай одоо над руу биш би над Нэг бол нэг бол ингээд Айхаа сууж байгаа юм чи нэг бол ингээд тэгээд бүрхэмж би ингээд яар амаа өглөөд яар. Зөв. За. Одоо тэгээ би Тэгээд гомбах над руу харна заяа. Зөв. За ингээд тэгээд амаа өглөөд ярангууд би орчуулъя. Зөв. Нөрөө. Би ингээд За, тий. тэгээд цаашаа харсан хэвээрээ бай. За. Монголд одоо сонсголгүй иргэд хичнээн мянган хүн байдаг вэ? Товчоо асуух хэрэгтэй юм тийм үү? За. Монгол улс дотор сонсголгүй бүх хүмүүс нь 12,000-аас арай 12,000-аас жоохон доошоо тий байгаа гэж. 12,000-ийнх нь болохоор сонсголгүй, эхнийх нь болохоор хоёр дахь нь сул сонсголтой, гурав дахь нь болохоор бүр одоо ингээд ярьж чаддаг боловч сонсголоо ингээд алдцсан. За тэгээд тий одоо хийж хэлж болно. Тэгээд бүгдээрээ ингээд ийм 3 төрлийн хүмүүс бүгдээрээ нийлээд 12,000 байгаа гинэ. Зөв 12,000. төрөлхийн бөгөөд одоо олдмол одоо сонсголгүй иргэдийн тоо Монгол улсын хэмжээнд 12,000 байдаг аль гэж. Зөв. Тэгээ энэ гурав ингээд дотроо жоохон ялгаатай байгаа. За эхнийх нь болохоор төрхтөө сонсголгүй. Зүрс ингээд төрхтөө сонсголгүй төрсөн. Тэгээ том болцсон. Хоёр дахь нь болохоор төрхтөө болохоор сонсголтой төрсөн боловч нас нь одоо 2 байд юм уу, 3 байд юм уу, 4 байд юм уу ингээд янз бүрийн насандаа ингээд өвдөөд биеийн муудаад одоо вакцин хийж байгаа шүү дээ. Тэгээд эсвэл тариа тариулаад тэгээд сонсголт болцсон. Юм тарианы бол бас За гурав дахь нь болохоор сонсголтой байжсэн боловч том болохтой гинт одоо ингээд өсөж явж байхдаа ч юм уу гинт ингээд сонсголоо алдсан. Сул сонсголт алдсан. Зөв. Тийм одоо 3 төрлийн хүмүүс байна. Бүгдээр ингээд ялгаатай шүү гинэ. Зөв. Тэгэхээр би ингэж боддог. Уучлаарай. За одоо нөгөө гараараа зүгээр ингэж бас болно шүү дээ. Заавал ингэж ах хэрэггүй ингэж бас болно. За. Тэгээ би ингэж бодож байна л да. Сонсголгүй иргэд жишээ нь ингээд бичсэн байгаа зүйлийг бол ойлгох уу? Би бол тэгж бодох. Харж байгаа учраас те гэж боддог байсан. Тэгээ миний бодож зөв үү буруу юу? Тий. Ер нь ойлгож байгаа юм биш үү? Тийм би тэгж хараг өргөдөг бодвол те. Ингээд ядаж харж байгаа учраас гэж бодсон байхгүй. Тэгээд гомбаах маань өгөх нь тий. За одоо жишээ нь ер нь бол одоо жишээтэй яриа шүү. За. Сонсголгүй Монголд байгаа бүх хүмүүсийг 100% гэд бодъё. Үүний 90% нь бичгийг хараад ойлгож чадахгүй. 90% ч бас нэлээ их таагаас тий 12,000-аас юу гэж бас. 10% нь сонсголгүй одоо боловсрал бол тэднэрт байгаа. Сул сонсголтой гэх мэт тэр бүх хүмүүс нь ингээд цөөхөн. Тэгэхээр тэд нар уншиж олж чадна. Энэ хоёр ингээд ялгаатай тустай зүйл байна гэж хэлж байна. За одоо жишээ сонсголтой хүмүүс нь уншиж чаддаггүй. Гэхдээ тэдний хувьд хамгийн чухал юм нь юу вэ гэвэл тохионы ил болчихж байгаа байхгүй юу? Одоо уншиж чадахгүй юм чинь яг үгээр тохиогоор ярина. Тэгэнгүүт сонсголгүй тэр бүх хүмүүс дохио, нүрийн хувирал, дохио зангаа ингээд бүх зүйлүүд нь энэ бол сонсголгүй соёл юм аа гэж хэлж байна. Тийм учраас дохио хамгийн чухал. Зөв.
За тэгвэл би одмоогоос юм асуучих юм. Тэ одмоор хандж байгаа энийг заавал орчуулах шаардлагагүй. Одмоо жишээ нь одоо бидний дунд яг энэ зүйлийг тэ орчуулж гүйрүүлж байгаа юм гэхээр ер нь дохооны хэл яг юугаар илүү онцлог юм. Сонсголтой хүний хэлээс сонсголтой гэнэ. Зүгээр хүний хэлнээс тийм үү. Одмоо сурахад одоо яг энэ яг ямар ялгаатай байт юм те? Яг ялгаагүй хэлж гисэн бидний бодох юм бол за одоо нөгөө багшийнхаа заасныг хэлэх үү? Хувийнхаа юм хэлэх үү? За чи өөрөө хувийнхаа зүйлийг хэлсэн илүү тийм. За ер нь бол яг хүн хүнээсэл болчихсон л та. За би жишээлбэл амар юм яриа өргөдөө. Хөдөлтэй яриа гэл нөгөө нүүр амаа ингэж хөдөлгөж ярьдаг. Хувирал сайтай одоо тэгээд ийм одоо темпераментын сангвиник төрлийн хүний хувьд тэгээд энерги хөгөөж ханажиг их ярьдаг хүний хувьд анхандаа одоо дохионы ил сурна гэдэг бол амар байгаагүй. Гэхдээ надад нэг аюул таалагдсан юм байсан бэ гэхээр одоо яг төрөний нөгөө гомбаах хэлээд байгаа нүүрний хувирал дээ шүү дээ. Энэ хувирал аюул чухал байсан. Яагаад гэвэл бид нэр ингээд нөгөө сэтгэл хөдлөлөө илэрхийлэхтэй одоо үнэхээр одоо хайртай гэдэг юм уу одоо тэр мэдрэмжүүд шүү дээ тэр мэдрэмжүүдийг ингээд илэрхийлэхтэй хүн чинь ингээд сонсолтой хүн бол зүгээр амаараа хэлж байгаа. Гэтэл сонсолгүй хүн болохоор тэр мэдрэмжүүдийг илэрхийлэхтэй нүүр нь ингээд хувираад байгаа байхгүй юу. Ингээд одоо тэр дундаас нөгөө хэмжээ явж ин л та хэр их гомдсон юм. Би чамд гомдчих гэж хэлэхэд ингээд явчих юм тийм. Зүгээр дээ хоолойны өнгө аягүй чухал байгаа шүү дээ. Гэтэл сонсолгүй хүмүүсийн хувьд одоо гомдж байгаа гэдгийг хэрвээ их байвал амар гомдж байгаагаар нүүр нь ингээд гутарч байгаагаар үзүүлж байгаа байхгүй юу. Тий. Тэгэхээр ингээд тэр мэдрэмж надад айгу гоё исэн байхгүй юу. Тийм учраас одоо юу гэдэг дохионы ил сурахад тэр надад айгу таалагдсан. Тэгээд мэдээж цаг хугацаа одоо тий нэг жил гарan болж байгаа гэхэд бол манай хэд зүгээр намайг магтаад байгаа. Би ч одоо нэг өөр сонсолгүй хүмүүстэй уулзаагүй болохоор яг хэлж мэдэхгүй л юм л та намайг ямарсаа хурдан сурж ийна гэж аягүй их урамшуулж те намайг ингэж одоо магтсан. Тэрэнд нь би аягүй их баярлаад байгаа. Тэгэхээр ингэж ойлгож болох уу? Одоо наа чи нэг сонсолгүй хүний нэг юм одоо нэгэнд биш. Төрөө нөгөө улзын агш ингэчээд асууж дуусаагүй житл чи юм асууж байгаа байхгүй юу? Тэгээд үлзээ агш асууя. За тэгвэл үлзээ агш асууж. Тэгээ би зүгээр дахиад нөгөө сая одмоо манд хэллээ шүү дээ. Ингээд би багшийнхаа заасныг хэлэх үү одоо өөрийнхөө хийгээ ярих уу гэдгсэн чинь ингээд одоо Боби маань өөрийнхөө яриад зүгээр багшийн зааснаар бол одоо дохионы хэл гэж юу юм гэж тэрийг санаж. Яг тэр нөгөө дотроос айгу олон янз байдаг гэлтсэн л дээ. Зангаа гэж байгаа яг. Тэгэхээр бид нар чи одоо зангаа гэл тэгвэл ингэчээл. Одоо загцсан гэдэг чинь. Одоо тэр одоос яг биш байгаа байхгүй. Зангаа гэдэг юм бол одоо юу гэдэг гэдэг ч юм уу тийм ингэж мингич одоо зангаадаа орчод байгаа байхгүй юу. Гэтэл яг тэр дохоо гэдэг чинь өөрөө дотроо амир өөр байгаа байхгүй. Жишээ нь ном гэд байлаа гэхэд бид нэр ном гэд ингээ заангууд энэ гэвэл зангаж байгаа болж байгаа байхгүй. Ном гэвэл энэ бол яг жинхэнэ дохоо байхгүй. Тэгэхээр нөгөө зангаа дохоо гэдэг хоёр чинь айгүй ялгаатай юм байна. Тэгээд нөгөө ингээл хаяа автобусны буудлын дээр ингээл зогсож итэл хоёр ингээл сонсолгүй хоорондоо ингээл яг хэрэлдэж байгаа байхгүй. Би тэр аягүй сайн сандаг. Тэгээд нүүр ам ингээл сонирн болонгууд хүмүүс энийг энэ хоёр тэнийг юм юм ингээл ярьж байгааг би жишээлбэл нэг автобус тэр чинь ингээ хөдлөө явж байгаа шүү дээ. Тэгэхээр автобусны буудлын дээр нэг хоёр хүн ярьж байгааг хараад яг хүн тэгж хэлэнгүүт энэ хоёр яг тэнийг юм уу эсвэл одоо энэ яг юу юм болоод байд нөгөө анхтай төсөлд орхосоо ч өмнө би ингээ гайхчихсан байхгүй. Тэгээд яг сонсолгүй хүнээр нь заалахтаа энэ хоёр хүн зүгээр л ярьж исэн. Да манайхаар бол ингээл чи мосо тайдахтай тийм үү гэх ингээл хэлчихсэн байгаа байхгүй тий. Тэр тэрийг ингээд өөр хүн хараад жоохон юмтай хоёр гар байна да муусаа юмнууд гэл та нэг автобус натар нэг тийм хүмүүс байдаг шүү дээ. Тэгээд өнгөрчихсөн байхгүй юу. Тэгэхээр энэ бол айгүй ялгаатай юм байна. Эн чин одоо гадаад хэл юм байна. Тийм гадаад хэл. Сонсголтой өнөөхөр бол энэ яг гадаад хэл л байхгүй юу. Тийм. За одоо би асуучих. За. Нөгөө юу ач манай одоо сонсож байгаа хүмүүс мэдчихэл байгаа бох те. Гол зүйл нь юу гэхээр бид нар чинь ингээд хичнээн ингээд хэлээрээ те аваагаар ингээд ярьж ийлаа гэж бодоход яг ийм соёл байгаа байхгүй. Дундуур нь гэж шууд ордог те. Энэ манай монголч нэг тиймэрхүү юм айгүй мундаг шүү дээ. Очтой ч урдуунд арай л очдөг те. Тэгэл гэдэг ч юм уу. Яг гэдэж байгаа байхгүй. Одоо шинэ үлзээ өгшиг сайн юмсан шүү дундуур нь ингээд орч. Жохон яг ийм юуг мэдхэ соёлд орох гэж бас жохон төвдлээ те. Тэгээд надад бол яг тийм зүйл бодогдож байна. Айгүй ийм цэгцтэй явдаг харилцаа юм байна гэж байна те. Тэгэхээр яалтчгүй бид нар өнөөдөр ийм техникийн төгссөн ингээд анхаарал ингээд сарничдаг юмнууд бидний энэ хүмүүсийн харилцаа хичнээн яг ингээд аваа хилтэй
одоо хэл ус ашигладаг ч гэсэн өөрсдийн тохоогоор айгу зэгцтэй яадаг харилцаа гэж бодож байгаа. Хүндэлдэг. Ингээд одоо бид нэр хажуунаас харахад бол айгу нөгөө хин одоо айгу хүндэлж хүмүүстэй чинь яг яаж дуусныхын дараа ярьдаг. Одмаа бас энэ зүйлээс айгу сайн зөв чиглүүлж байгаа юм шиг. Баяртай. Тэгээд бус нэг зүйл үү. Ярэ зүгээр ярьж байгаа. Одмоос асуух жоох. Тэгээ ингээд нүүрний хувирлаар бие биенийг ойлголцдог гэхээр сонсголгүй иргэд маань бие биенийхээ биеийн хилэмжийг ойлгодог ер нь бол мэрэгчлэлтнүүд гэж ойлгож болох юм байна тийм ээ. За тэрийг гомбаахаас асууя төхөө. За тэг гомбаахаас. За одоо нөгөө юу яагараа. Биний байнга хийх хэрэгтэй. Байж байгаа. Зүгээр чамаг нөгөө хэрэггүй зүгээр инг гэх. За. Тэгээд хараад зүгээр нүдрөө биш өөрлөө ингээ хараад ингээд амаа хөдөлгөө ярина. Тэгэн гот гомбаах над руу харах хэрэгтэй байхгүй. За цаашаа явъя. Асуултаа санийхаа асуу талтаад. Тийм. Тэгэхээр нүүрний хувирлыг уншина гэдэг маань манай сонсолгүй иргэд бие биенийхэн биеийн хилэмжийг уншиж одоо бүрэн уншиж бус хүмүүсийн биеийн хилэмжийг бүрэн уншиж чаддаг. Тийм одоо чадвартай хүмүүс гэж ойлгож болох юм байна тийм. Одоо бид одоо жишээлбэл одоо Боб юу бодож байгааг шууд ингээ уншина гэсэн үг. Тийм асуулт мөн. Тийм. Шинэ тийм үг өгдөө шүү дээ. За маяг хоёр хооронд. За одоо гомбаах тайлбарлах гэж байна. За жишээ нь энэ бас нэг жоохон ялгаа байгаа гинэ. За би сонсголгүй хүнтэй уулзлаа. Нүүрний хувирал байхгүй зүгээр ингээд те. Хөшсөн нүүр нь ингээ хөшөөтэй адилхан сайн байна уу гэд ингээд одоо санийш ингээд явхад сонсголгүй ойлгохгүй гинэ. Яагаад? За одоо байж байгаа утга байхгүй. Ямар ч утгагүй болчихж байгаа байхгүй юу? Тэр хүнийг ингээд сайн байна уу гэд хэлэхдээ нүрийг одоо хараарай. Сайн байна уу гэд хэлвэл өө тэрийг хараа хөө энэ онгоц бууж байна. Мойр гэл ингээд те одоо ингээд бүх ярьж байгаа юмтайгаа нүүр нь хөрөх юм бол нөгөө нь ойлгоно. Дахиог нь бол ойлгоно гэж. За. За би та хэдээс бас асуухыг хүсэж байна. Сонсголгүй хүмүүс байна. Та хоёр сонсголгүй хүмүүсийн дотор орлоо. Одоо сонсголгүй хүмүүстэй харилцахыг хүсэж байна гэж үү? Харилцахыг хүсэж байна уу гэнэ? Сонсголгүй хүмүүстэй ингээл одоо юм яриад харилцахыг хүсэж байна уу гэж. За, ер нь би проос оноо харилцах гэж бодож байна тий. Би За та яриараа. Энд ирсэн оноо харилцъя. Сайн сурсан юм тий. Чи багш. Би хүсэж байна гинэ. Өмнө нь би айдаг байсан бол одоо би одоо тохиолын хэл мэдэхгүй юм чи ярьж чадахгүй юм байна гэж бодож байсан бол одоо бол би бол ингээ нүүрний хувирлаар ойлголцчих юм байна гэж ойлголоо. Ингээл нүдэ хөдлөөл ингээл яхад бол бас айгу ойлгох юм байна гэж ойлголоо шүү дээ. Ярилцах юм байна. Ер нь айгу гой боо алж шүү өстө. Үүзээгүй боо алж. Таалагч чинь ер нь гой болох гэдэг болж байна. За сонсголгүй хүмүүс дээр одоо жишээ нь тойр очоод дохихыг хүсэх юм бол заавал дохионы хэлэл сурах хэрэгтэй. Тэгэл про болохоор жишээ дохиог ингээд хамгийн ингээд одоо тий супер шатанд очисон хойно сурыг гэж сая Боби хэллээ шүү дээ. Тийм бишээ. Хамгийн жоохноос нь ингээд хамгийн жоохноос миний нэрийг тэр гэдэг гэл ингээд хилэнгоо тийм дагаа тохионы хүмүүс сонсголгүй хүмүүс бол чамаа шууд ингээд нөгөө одоо дэмжээлтэй баярлал заагаал ингээд тэгэл тохиолдол гинэ. Сонсголгүй хүмүүс их баярлна гэж хэлж. Жишээ нь чи дохио байхгүй ч гэсэндээ бичээд өгөө сонсголгүй хүмүүс хараад энэ юу вэ гэл тэгнэ гинэ. Тэгвэл тэгэхээр сонсголгүй хүмүүсийн тохионы хэл бол хамгийн чухал юм аа гэж. За би энэ дээр нэг жишээ хэлье. Одоо нөгөө түрүүн гадаад хүн гэдгийгсэн шүү дээ тий. Одоо жишээ нь ингээл та хоёр ингээл гурлаа ингээл нисэл амсны бодол дээр байж итэл нэг гадаад нэх өндөр нэг том хамтаа залуу ирсэн. Сайн байна уу? Ингээл монголоор хэлвэл та хоёр тийм рахав. Гурлаа гадаад одоо байгаа амсны бодол дээр байж байгаа. Тэгсэн чинь гинт нэг гадаад хүн ирэл сайн байцгаана уу? Сайн байна уу гэж хэлвэл та хоёрт ямар санагдах вэ? Монгол хэл мэддэг тооч юу гэж. За. бид чи гадаад хүн шүү дээ. Та одоо бид гурлаа Монгол тэгээд гадаад одоо онгоцны буудлаар байж ах үед нэг гадаад хүн ирээд тантай монголоор мэдлүүл танд ямар санагдах вэ? Баярлалаа шүү дээ. Бүр баярлаад хөөх бүр ингээл хөөрөл. За яг одоо тэр шиг л жишээ сая хэлж байгаа байхгүй юу? За ингэж л би нэг юм дандаа ингэж нэг хөлтөө болоо гэж бодлоо шүү дээ. Ингэж нэг хөлтөө болох гэж. Ямар хөлтөө болоо. Би хэрвээ тэгж мэдлүүл
хөөх ямар гоё юм бэ хөө те энэ хүн чинь бас сайн байнутайгаа юм бэ өөр юм асуу идэх ч юм уу те за жоохон яри мэри өөр юм идэх чинь билүү мэлөө гэл би тэгэн штэ ер нь бол яг тийм хамгийн дөрөнд яг л баяр хөөрөж За тэгээд баярлан те мэдээж миний мэддэг хэлэх хүн надад байх юм бол би айгу баяртуулж авахгүй. Тэгээд одоо хоёр зочин маань онцлогтой байгаа шүү дээ тий. Одоо харийн тохиол төслийн зохицуулагч нөгөөд нь харийн тохиол төслийн одоо ахлагч байгаа тий. Тэгээд өнөөдөр одоо энэ харийн тохиол төслийн тухай асуумаар санагдаж байна л да. Тэгэхээр энэ харийн тохиол төсөл маань одоо хэрхэн эхлэх болсон юм бэ? Үүний тухай одоо хоёулангаас нь л асууя та тий. Одоо гомбахаас ч асууя, одноогоос ч асууя тий. Зөв. Хизээ эхэлсэн гэсэн те одоо хэрхэн эхлэх болсон те хизээ эхлэх болсон. За. За 15 жилийн өмнө хайрын тохиол төсөл бол ерөөсөй байхгүй эхлэхгүй байгаа шүү дээ. Наан нь болохоор найдвар хоёр сүм. Багийнхан бол ажиллаж эхэлсэн байгаа. За Библиэс аваад энэ орчуулгыг нь яг дохооны хэл рүү ингээд болгоод зүгээр биччихсэн. Гэхдээ дохоо болох юмсаа байхгүй. Зүгээр биччихсэн гинэ. Бичгээр ингэж болгож байсан тийм. Бичгээр булгаад хичээгээл одоо хүртэл ингээд байгаа л. Аха Яков. Яковыг бид нэр ингээд юу яагаад за найдвар хоёр сүм эхлээд өөртөө Яковыг болохоор Яковыг бичиж хөрвүүлснийгаа одоо хэвлүүлээд сонсолгүй хүмүүстэй ингээ өгсөн гинэ. Тэгээд нөгөө хүмүүс нь одоо шалгаж ийн л та судалж ийн л та энийг уншаад юу н ойлгож ийн үү ямар байна мэн гэд ингээд үзсэн чинь боловсралтай хүмүүс нь жоохон маш бага хувь тэрийг ойлгоод бусдууд нь ерөөсөө ойлгоогүй. Тэгин гот нь бид нар дахиад хичээгээд хийгээд одоо хүрээд байж исэн чинь ер нь тэгээ байж исэн чинь 3 жилийн дараа биш 3 жилийн өмнө харин тохиол төсөл бид нартай ингээд хамт Тий, нэгдүгээр Петр билүү гэж байна. За тэгэхээр яг 3 жилийн өмнө энэ хайрын тохиол төсөл маань Библийн нэг юмлалтай хамт эхэлсэн. Тэгээд Яков ном За, Луя багштай болохоор бид нар бас яг адилхан өмнө нь болохоор Яков номыг тараасан чинь За сая нөгөө нэг хоёр юм асуугаа тийм асар хэмээдэд явж байна тийм айгүй юм олон юм ингээ болчлаа. За тэгээд гомбах маа тэгж хэлж байна. За энэ нөгөө харийн тохиол төслийнхаа талаар ярьж байгаа шүү дээ. Тэр өмнө нь болохоор дахиад давтаад хэлье 15 жилийн өмнө одоо сонсолгүй бас нэг хэсэг хүмүүс ингээд нийлээ баг болоод өмнө бүр 15 жилийн өмнөөс эхлээд ажиллаж эхэлсэн. Тэгвэл Яков номыг зөвхөн ингээд сонсголтой биш сонсолгүй хүмүүст зориулаад ингээд бичгээр гаргахтаа энэ тэнд нь ингээд эзэн биеийн ч үйл хөдлөл юм уу нэр үг нь яг сонсолгүй хүмүүсийн дохооных нь хэл рүү болгоод ингээд бичээд тэрийг хүмүүст үзүүлсэн чинь нөгөө боловсралтай цөөхөн идэх хүмүүс нь тэрийг ингээд ойлгосон. Гэтэ маш баггүй. Бус нь болохоор ерөөсөй ойлгоогүй гинэ. Тэргийн гот нь дахиад нөгөө багаараа яриад нөгөөхөө ингээд өөрчлөлт хичээгээл явж исэн. За тэгсэн чинь яг одоогоос 3 жилийн өмнө Библийн нийгэмлэгээс за энэ хайрын тохиол төслийг гэж бий болгоод бид нар баг үсч яг энэ дээр ажилласан. За тэр үед Луя багш ирээд тэгээ бид нар дахиад нөгөө Яков номон дээр ажиллаж эхэлсэн гэж хэлж. Тэгтээ бас мэдээж бичгээр байсан гинэ. За тэгээд бичээд нөгөөхөө хэвлүүлээд тараасан чинь нөгөө сонсголгүй хүмүүс дахиад адилхан ойлгоогүй гинэ. Тэгээд гэж дахиад хичээгээл ажиллаа байж ирсэн чинь үлзий багш хурж ирээд үлзий багштай бид нар 1-р Петрийг бас хичээнгүлэн ажиллаад дуусаал тараасан чинь яг адилхан хүмүүс ойлгоогүй. Тэг яах вэ гэж дахиад хичээгээл хийгээл ажиллаад за тэгээ 2 жилийн өмнө за олон улсын байгууллага болох APSD гэж одоо тий олон улсын байгууллага байгаа. Тэндээс нэг 4 хүн ирсэн гинэ. За тэр 4 хүн болохоор сонсголгүй хүмүүсийн соёл
дохоо яадаг вэ гэдгийг нь сонсгол биднэрт заагаад бид нар тэрийг нь ойлгоод хичээгээд тэгээд эхлээд одоо бичиг биш. Тэрийг солиод эхлээд дохооны хэлээр нь гаргаад үзье. Гэж яриад тэр дохоогоо бид нэр тэр дохоогоо бид нар одоо видео болгож хүмүүстэй ингээд танилцуулсан чинь нөгөө сонсголгүй хүмүүс ч ойлгосон. Зөв. Ойлгоод эхэлсэн гинэ. Тийм. Болцсон бол. Тэр бас их амжилттай болсон. Та ойлгоод юм шүү. Дохоог бид нар ингээд хөдөө байдаг хүмүүс рүүгээ ингээд одоо тэр юу гэдэг лээ? Нөгөө юм тараслаа биш. Нөгөө юм дэлгэцээр ингээд проектороор ингээд үзүүлсэн байгаа байхгүй юу? Тэгээд Матай ном Есүсийн төрөлт тийм Есүсийн амьлалтын талаар энэ хоёрыг хоёулангийн ингээд проектороор эсвэл дэлгэцээр ингээд үзүүлсэн чинь сонсолгүй хүмүүс Библийг ингээд ойлгохгүй байснаа дохоог нь харснаа илүү амжилттай ойлгосон гинэ дохоог нь. Тэгээ яад өгөхөр сонсолгүй хүмүүс чи харж байгаа шүү дээ. Дохоол харж байгаа. Тэгээд тэрийг ойлгоод дотроо ойлгоод тэгээд сэтгэл дотроо бурхантай танилцаж бурхныг мэддэг болсон юм аа гэж хэлж байна. Маш ийм болсон. За одоо яна дахиад за түр байж байгаарай. За жишээ нь дохооны хэл бол байхгүй. Тэгээ сонсолгүй хүмүүс бурхныг яаж мэдэх үү гинэ. За бурхны хүмүүс биш дохооны хэл байхгүй бурхныг сонсолгүй хүмүүс яаж мэдэх вэ гэж асууж байна. Хоёроос. Дохооны хэлээр мэднэ. Сая эндээс сонсчихлоо. Шууд хариулж шүү дээ. Итгэл төгс хариулж байгаа байхгүй. Амар мэддэг биш ярьчихсан сая гэхдээ. Тийм ээ жишээ дохооны хэл одоо байхгүй шүү дээ. Байхгүй гэд байхгүй. За байхгүй. Тэгвэл сонсолгүй хүмүүс бурхныг яаж мэдэх вэ? Дохооны хэл байхгүй. Дохооны хэл ерөөсөй байхгүй. Тэгээд сонсолгүй хүмүүс яаж бурхныг мэдэх вэ? Тэгвэл бүр мэдэх боломжгүй болчихж байгаа юм шиг. Бүр аюулч. Тийм ээ үнэ. Та зөв хэллээ гинэ. Дохооны хэлээр дамжуулан бид сонсолгүй хүмүүс дохоог хараад сэтгэлдээ ойлгоод тэгээд бурхантай танилцж байгаамаа гэж хэлж байна. Энэ дээр заавчлаарай. Би шууд тасдчихлаа шүү. За одоо асууж байгаа бол нөгөө хэлээрээ над руу. Одоо хинээс асуух гэж байгаа. Дохооны хэлээр мэднэ гэж ярьж штэ. Тэгээд энэ дээр жишээ нь гэдэг чинь сая 10% нь одоо энийг ойлгодог байлаа гэж. Ямар ч огт дохооны хэлгүй хүн та яаж Библи заад юм бэ? Тэ? Дохооны хэл маань өөрөө Библи чинь айгүй баялаг ном байгаад байдаг. Тэгээ нэг дотор ингээд янз янзын одоо нэг том яа байгаад энэ зүйлийг их дохооны хэл маань өөрөө энийг тайлбарлах бүрэн юм чадамжтай хэлөө. Тайлбарлахад амархан уу? Тийм амархан үү? Хэлтэн хүнд хүртэл тайлбарлах хэцүү байдаг шүү дээ. Чи аврагдсан гэхэд ойлгох юм зөндөө шүү дээ. За яаж танилцуулах уу гэж би асуусан байгаа. За боловсралтай сонсолгүй хүмүүс 10% За нөгөө 10% бол дохоо мэдж байгаа. Тэгтэл хөдөө чинь байгаа хүмүүс нь боловсралгүй. Тэгэхээр боловсралгүй гэдэг нь байж байгаа. Боловсралгүй гэдэг нь ер нь дохооны хэлбэр гэсэн үг байхгүй юу? Тийм хүмүүстэй тэгээ сайн мэдээг ингээд тарааж олж чадахгүй. Зөв. Тэгэхээр эхнээс нь цагаан толгойг заана. Аав ээж гэлт ингээд дохоогоо хэлэл заах нь л те. Тэгээд дохоогоо заагаал нөгөө хүмүүс нь суугаад. Тэгээд дохоо сайжраад ирэх тэр цагт сайн мэдээгээ бид нэр тараана. Тэгжиж тэр хүнтэй ингэж тохирч ойлголцож. Одоо энэ дохоо болохоор ингээд одоо яг ингэ нийлж эвлэлдэж тохирч ойлголцох гэсэн утгатай байна. Тэгэхээр нөгөө Библийг шууд заахгүй эхлээд дохооны хэлээ заагаад тэгээд дараа нь Библийг заах юм байна тийм. Тэгэл ялгаагүй юм дээ тийм. Жишээ нь би одоо цагаан 35 одоо цагаан толгоогоо мэдхгүй байж энэ ариун Библийн уншина гэж томрож боловс хэрэггүй болох юм шүү дээ яг тэр хэлж гэсэн. Тэгэхээр дохооны хэл дээр тийм ээ үнэ гэж байна. Дохооны хэл дээр цагаан толгойг ингээд эхлээд дохоогоороо заагаад дараа нь сайн мэдээгээ тараана гэж. Тэгээ одоо сая одоо нөгөө одмаа маань одоо энэ төслийн зохицуулагч байгаа шүү дээ. Тэгэхээр харин дохоо төслийнхөө талаар одоо манай үзэгчид сонсогчдод ингээд хөлбөрөнгөө мэдээллийг өгөөч гэж хүсэж байна. За гомбаах бол бас сая нөгөө ерөөхдөө товчхонд нь ингээд танилцууллаа тий. За тэгэхээр хайрын дохоо төсөл бол яг 3 жилийн өмнө 2018 оны 1 сард яг аль биесээр эхэлсэн. За тэгээд тэр дунд нөгөө гомбаах бас нөгөө бичгээс нь дохоо руу хөрвүүлэх үед сонсголгүй хүмүүс ойлгоогүй талаараас нэг товчхонд дурдсан. Тэгээ миний хувьд бас яг адилхан ойлголт байсан байхгүй. Бүр анх бол юу гэж бодсон гэхээр одоо ер нь юу хэлсэн тий. Шууд одоо ингээд урд нь нөгөө
нэг ингээл библ нь ингээл урсаал яваад хараалсан. Тохиол тэнд байгаа хүмүүс нь ингээл орчуулчих юм байна гэж бодсон чинь бүр шаал өөр те бүр ингээд 360 градус тэр бүхлээр иргэсэн байхгүй. Яагаад үг гэхээр би нөгөө хүмүүсээ ойлгодгүй. Одоо юу яриад байгааг нь ойлгодгүй те. Тэгэн гот энэ хүмүүсийн чинь өгүүлбэрийн бүтцэн өөр юм байна. Бүх хүмүүс нь уншаад ойлгодгүй юм байна. Үг хэлэнгууд энэ юу гэсэн үг ингэж асууд юм байна. Ингээл аюу олон тийм асуудлууд гарч ирсэн байхгүй миний мэдэхгүй. Тэгэн гот би юу гэж бодсон гэхээр за тэгвэл одоо яах вэ гэд. Тэгээд гадны одоо илүү туршлагатай яг ингээд библи орчуулдаг те дохионы хэлээр библи орчуулдаг тэр хүмүүсээс ингээд зөвлөгөө авах зорилгоор тэр 4 үнийг дутсан байхгүй. Тэгэн гот тэр чинь болохоор нөгөө сонсголтой тэгээд дохионы хэлтэй хүмүүс байгаад байгаа шүү дээ. Тэгээд нөгөө хүмүүс маань надад бас заасан. Тэгээд манай багийн одоо орчуулагч нарт те бас зааж байгаа юм. Юуг зааж байгаа вэ гэхээр та нар эхлээд дохионы хэл байх ёстой. Энэ бол номер 1 хэлээ те. Энэ хүмүүсийн хэл нь бол дохионы хэлээ. Энэ бол нөгөө монгол хэлээ гэдэг шиг дохионы хэлээ гэдгийг ингээд айгүй сан тайлбарлаад дараа наатахаа ингээд бичгийн хэл рүү буюу монгол хэл рүү одоо монгол хөрвүүлж болно гэж зааж байгаа байхгүй юу. Тэгэн гот би тэгэхэд ойлгоод за тэгвэл тгийгээд тэгэл ерөөсөө нөгөө хүмүүсийнхэн хэлсний дагуу яваад үтсэн чинь сонсголтой хүмүүс бараг сонсголгүй хүмүүс ч аль нь ойлгох боломжтой айгүй амжилттай байсан. Энэ одоо нөгөө юу хөө видеогийн би ингээд анхан шатны тухайд яг дөнгөж тохиос урж исэн хүртэл үзээд ойлгож байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө хөдөөний хүмүүс бол ойлгох боломжтой юм байна гэдгийг бол ойлгосон. Тийм би одоо нэг дөрмийнхээ дагуу дахиад асуусан сумаар юм тийм. Надад бол ерөөсөө ингээх бол ярьчихлаа тийм. Дөрмийн дагуу болохоор юу гэхээр нөгөө одоо тэгвэл энэ хайрын дохио төсөл ариун бишээс нийгэмлэгийн одоо явуулж байгаа тийм энэ хайрын дохио төсөл маань ер нь хэдэн он хүртэл үргэлжлэхий одоо ямар одоо шинэ хуучин гэрээ бүгднийг орчуулах гэж байгаа юм уу? Яах гэж энэ талаар дэлгэрэнгүй бас танилцсан. За яг хөө бид нар ихэндээ ингээд бол ерөөсөө шинэ хуучин гэрээ хоёулаа байвал бараг 10 жилд амжчих юм байна гэж нөгөө стандарт Монгол орчуулах шигээ сонсолтой үнийг шигээ бодоод 10 жил гэж тавьчихгүй юу? За тэгсэн чинь эхний 2 жилд хүмүүс нь юу ч ойлгодгүй. 1 2 дор Петр явлаа, 2 жил явлаа, 2 жил явлаа. Нөгөө төсөл маань бүр явдгүй шүү. За тэгээ яжсэн чинь нөгөө бид нар ингээд 8 жилийн хугацаа үлдчихэж байгаа. Тэгээ гаднаас хүмүүс ирээ зөвлөж байгаа. Тэгэн гот ойлгосон л та. За ер нь шинэ гэрээ. Хамгийн чухал бол ерөөсөө шинэ гэрээ юм байна. За хуучин гэрээн дээр байдаг иш үзүүлгийн номнууд. За тэгээ дээрэс нь одоо дуулууд те. За бага иш үзүүлгийн номнуудыг бол сонсохгүй хүн бол бүр ойлгохгүй юм байна. Тийм учраас ер нь шинэ гэрээн дээрээ тогтыг шийдээд тэгээ шинэ гэрээг эхэлсэн. Тэгээ одоо бидний тавцаагаар нөгөө 10 жил дотроо шинэ гэрээгээ дуусгана гэсэн одоо зорилготой явж байна. Гэхдээ энэ нөгөө библийн нийгмийн хувьд маань ариун бичээсийн хувьд маань ч гэсэндээ энэ анхных сонсголгүй хүмүүсийн хувьд ч гэсэндээ анхных учраас бид нар 10 жилдээ багтаах хичээн. Гэхдээ 1-2 жил илүү гарахыг бас үгүйсэхгүй. Тийм байгаа. Тэгээ бид нар Матай номноос нөгөө 1-р Петр 2-р Петр Якова түр хойшлуулад Матайгаас эхлэе. Матайгаа орчуулж эхэлсэн. Надад нэг асуулт. Би асуух гэж байна. За бамбахын асуух гэж байна. За сонсголтой хүмүүс та хоёр маань Библийг ингээд уншаад ингээд шууд Библийн дагуу ингээд номлчихж байгаа. Гэтэ энэ хоёр ялгаатай байгаа шүү дээ. Хөдөө одоо жишээлбэл та хэд ямар ч нөгөө боловсралгүй сургууль сураагүй хүмүүст очихдаа яг энийгээ ингээд адилхан номлох уу? Очоод ингээд Библийн дагуу ингээд шууд адилхан номлодгоо гинэ. Тэхүү гэж асууж. За хоёулаа хариулаад байгаа тий. За Боби хэлээ. Янз янз юм ер нь бол хайлтдаг шүү дээ ихэнх тохиолдолд тий. За халин хий би бол орчуулж чадахгүй. Тийм заавал тий. Ер нь бол тий яг жоохон ингээд ойлгомжтой үгээр орчуулж яг барихгүй тэгэл өөрийнх нь санааг айгүйх шингээж тусна гэлтэй. Тий. Сэжтэй амар соёлтой л шүү. Хоёул зэрэг. Өөрийнхөө соёлдоо уусч ин л та бас тий. Чадж ин юм шүү тий. За хөдөөний хүмүүст тэгээд одоо нөгөө бичгийн боловсралгүй, бичиг үсгийн боловсралгүй хөдөөний хүмүүст одоо Боби очоод Бурхны үгийг ярий гэвэл чи яаж ярих вэ гэж асууж. За Библийг яаж одоо тайлбарлах вэ? Яаж ярих вэ? За нэлээд хүнд асуулт байна. Би хариулах уу? За тийм. Би болохоор тэгвэл одоо
Библийг уншаад тэгээд тэр хүмүүст ойлгомжтой байдлаар л хэлнэ шүү дээ. Одоо хамгийн хялбаршуулаад л Зөв. тийм тайлбарлал хэлэх байх та. Кино үзүүлж болох байх бас. Буруу юу? Буруу хэлсэн байна гэдэг. Үгүй зөв яг энүүнтэй адилхан штэ гинэ. Бид нар ч гэсэндээ ингээд дохоогоор энд байгаа хүмүүс бол бүгдээ ойлгох чинь. Тэгээ хотод байгаа хүмүүс бол ойлгох чинь. Хөдөө байгаа сонсголгүй хүмүүс чинь боловсралгүй учраас бид нар ингээд дэмжиж байгаа. За одоо хараарай. За сонсголгүй хүмүүсийн орчуулга бол ингээд дохоо нүүр амаа ингээд одоо өөр болгоод ингээд сайхан бид нар ингээд дохож чинь тий. Тэгээд зүг чиг бас энд айгүй чухал байгаа. За би ямар төлгөө юм бэ тий. Одоо юунд орж ийн гэдэг дээр. За энэ дээр мемэд хөдөөний хүмүүст би жүжиглэх хэрэгтэй байна. Тэгэн гол хөдөөний сонсголгүй хүмүүс чинь ойлгоно гинэ. Та нэг жишээ харуулаач тгүү жишээ дохоо жүжиг яаж жишээ хэрэгтэй. Би за байж арай. За би жүжиглэе гинэ. За таах бол одоо ингээд бид гурав хөдөө байгаа сонсголгүй хүн болсон л дээ тий. За энэ сандал энэ сандлыг бол одоо гим гэж төсөөлөн жүжиглэе. Би бариад авлаа. Тэгвэл миний гар ингээд салахгүй. Хүн ирлээ. Надад ингээд аврал өгөөч гэж би хэлвэл арх уудаг хүн. Арх уулаа. Тэгэн гот нэг хүн ирээд арх уух юм бол чи наанаасаа ингээ гараад тавьж чадна гэж хэлнэ гинэ. Сайн оо. Тэгэн гот нь би бариад авсан чинь Зөв. За одоо ингийн гинэ. Саяны ингээ сандлыг жишээлбэл гим гэж төсөөлж байгаа байхгүй. Тэгээ би ингээ тэр сандлаас бариад авсан салж чадахгүй байгаа. Тэгээ байжсэн тэндээс нэг хүн ирэнгуутаа за энэ ингээд сандлаас ингээд чи салахын тулд уу гэж байгаа байхгүй арх уу. Тэгэн гут нөгөө хүн чинь ууцсан чөлөөлөгднөө гэд худлаа хэлэнгуут нь би ууцсан чинь нөгөө гараар бариад авчиж байгаа байхгүй. Тэгээ нөгөө гимний хэсэж юм гэсэн үг та. Тэгэн гут нь дараа нь дахиад за жоохон биеийн үнэлэгч ирээд ёстой сайн хөлөө ингээд наана ингээд тавьчихгүй юу да гэсэн чинь би тэгэж хилээд яваад өгөнгөт би ингээд сандалтаа бүр ингээд суучж байгаа байхгүй тийм. Ингээд дэмрүү ингээд өшөө би ингээд шийдэж байгаа гэсэн утгыг тайлбарлаж байгаа байхгүй. За тэгэн гот нөгөө хөл нь одоо жишээлбэл байх уу? Одоо шашин тийм ямар ч хамаагүй өөр шашин ч байд юм уу тийм. Тэр ингээд тэр бурхан чинь сайн штэ гэх тэгэн гот би дагаад одоо хөлөө тавьчихж байгаа байхгүй. Тийм. Ингээд бүгдээрээ ингээд холбоотой болчихно. Энэ ингээд гимтэй ингээд холбоотой болчихж байгаа байхгүй юу? Тэгээд аварч өдөр бүгдээрээ аварч чадахгүй штэ. Тэгэн гот Есүс за багш пастор үйлчлэгч юусаа хамаагүй нэг хүн ирээд сайн мэдээг Есүсийн тухай сайн мэдээг ярьлаа. Би ингээ гимтэй буруутай гэдгийг хэлээд Есүст хэлэх үед миний гар ингээд эндээс тавигдаад Есүс чамайг аварж байгаамаа гэж ийм жишээгээр ингээд жүжигээр бид нэр ингэж тайлбарлаж сонсголгүй хүмүүс тэрийг хараад ойлгодог тийм. За гимээс чөлөөлж байгаа гэдгийг одоо ингэж чөлөөлөд аварч байгаа гэдгийг ингэж жүжигчилж үзсэн. Тэгэхээр энэ нөгөө хөдөө орон нутгийн хүмүүст яаж одоо сайн мэдээд харах аргаа хэлж байгаа байхгүй. За энэ бол амьд библ үздэг хүмүүс шүү дээ. Бидний бодох юм бол. Миний асуултанд сая гэхдээ хариулчлаа. Би нэг асуулт асуучихсан шууд хариулчлаа. Тэгэхээр тэр асуултыг энэ удаа алгасан. За баярлалаа. За амьд энэ жүжиг гэж байгаа боловч шууд тэр хүн ойлгох боловч яг нөгөө сэтгэлдээ ингээ хүлээж авах нь одоо тийм өөрөө сэтгэлдээ хүлээж авах нь айгу удаан байдаг. Тийм учраас бид нар ингээл дахин очиж тэр хүмүүстэйгээ ингэж уулзчиж тэр сэтгэлдээ хүлээж авдаг юм байна. Тийм. Тэгэхээр тэр бодол нь ингээд эхлээд тэр зүйлийг ойлгох нь айгу чухал. Ойлгохдоо нэг тийм богинохон биш илүү ингээд том болгонотой ойлголт нь илүү хэлэх нь тэр нь илүү чухал байдаг. Тийшээ би асууя тий. Тэгээд Боби надаа айгу асуух бол ирэх хөглөө шүү дээ. Тий, та асуу. Тэгээд би ямар асуулт асуух гэж байгаа гэхээр нөгөө одоо хайрын тохиол төсөл маань одоо сонсголгүй иргэдэд Библийг одоо шинэ гэрээг орчуулж өгч байгаа. Тэгээ ийм төсөл юм байна. За тэгвэл одоо энэ хайрын дохио
энэ төсөл одоо Библийг орчуулахдаа ямар шат дараалалаар орчуулж байна вэ гэдгийг л асууна. Ямар шат дараалал. Та миний асуултыг асуучлаа штэ. Зөө. Бис одмоогоо бодоод тэгдэг штэ. За одоо гомбах. За хайрын дохио орчуулгын багийнхан хамгийн эхлээд Библээ. За одоо энэ сонсголтын үний Библи шүү заяа. Библээ. За жишээ нь Матай номыг ингээд бүгдээрээ нэг ишлэлийг сонсголтын үнийх нь одоо за байж байгаа сонсголтын үнийг дагаад эхлээд дохино гинэ. Яг одоо энэ сонсголтоогоор ингээд эхлээд хамгийн эхлээд одоо биш нь би эд юм уу эсвэл өөр хүн ингээд дагана. За дагаад доглоо. Тийм бол сонсголгүй хүмүүс тэрийг хараад ойлгохгүй. Ойлгохгүй. Тийм гот тайлбар хэлнэ. За би намайг хэлж чинь. За урмаа юм алдрмаа юм ингээд утга нь юу ингээд тайлбарлаад тэгэн гот нөгөө сонсголгүй хүмүүс маань очруулгын багийнхаа маань энийг даахгүй байна. Сонсголгүй соёлын оруулан тэгээ дохиогоор нь ингээд энэ тэнд ингээд оруулж байгаа байхгүй. Тийм бол дохиог нь хүмүүс хараад ойлгоно. За ойлгочлаа. Энэ хоёр дахь нь тийм гот нь тэр ойлгоцсныг нь шууд ойлгосныг нь дохиогийг нь видео болгоно. Ингээд шууд видео болгоод авчиж байгаа байхгүй. За авлаа. Энэ авсныгаа батлахгүй. Шууд энэ одоо болчлоо гэж үзэхгүй. Шийдэхгүй. Багаараа шийдэхгүй болоогүй гэж үзнэ. Тэгээ тэрийг хадгалж агаад бид нэр ийм сонсолгүй хүмүүсийг дуудаад хилцүүлэг хийдэг. За энэ нөгөө сонсолгүй хүмүүс тэр дохиог хараад энийг ойлгож ийн үгээд асууна. Тэгэн гот тэд нэр ойлгохгүй байна гэд хэлэх юм бол ганц хоёр зүйл дутуу байна гэвэл тодорхой биш байна. Айгүй юм холилдсон ойлгомжгүй байна гэж хэлэн гот бид нэр ингээд тайлбарлана. Тэгэн гот нөгөө сонсолгүй хүмүүс чинь өшөө тодорхой болгохын тулд бид нарт туслаад бид нар тэр дохиог юм уу үгийг ингээд жоохон солиод дахиад видео олгоно. Зөө. За тэгэн гот нөгөө хилцүүлэгтэй сонсолгүй хүмүүстэй үзүүлэн гот нөгөөдүүл нь ойлгож байна гин гот бид нар Америкт байгаа. Дохооны одоо нарийн хянд шалгадаг дохооны зөвлөгч хүн рүүгээ бид нар явуулна. Тэгэн гот нөгөө хүн маань хараад болж байна. Одоо энийгээ батлаад дахиад видео хийя гэж хэлнэ. Тэгэн гот нь бид нар за гээд нөгөөгөө дахиж дохиод тэгээд тэрийг сонсолгүй хүмүүс рүү тараадаг. За одоо ингэ дараал нь айгүй удаа. Би штэ одоо наадах чи ингээд минийхэр бол сая бол 11 шатарал дамжиж байгаа байхгүй. За эхлээд дагаж дохих юм байна. Энэ библиэс хараад дагаж доглоо. Дараа нь тайлбарлах юм байна. Тэгээд эн чи 2 дугаар шат, 3 дугаар шат нь дохиогоор өөрчлөх юм байна. Тэд нар ойлгоо дохиогоор 3 дахь шат, 4 дахь шат нь хилцүүлэнд орох юм байна. Тийм. Видео бичнэ. 4 дахь шат нь видео бичнэ. 5 дахь шат нь хилцүүлэнд орох юм байна. Багийн хилцүүлгэнд ороод тэгэнгүүтээ одоо энэ дээр ингээд ойлгомжгүй зүйл гарах юм бол дахиад тайлбарлах юм байна. Энэ болохоор 6 дахь шат нь. Тэгээд 7 дахь шат нь болохоор тэр тайлбарсан юм дахиад засах юм байна. За тэгээд 8 дахь шат нь дахиад видео бичих юм байна. За видеогоо бичээд тэгээд 9 дугаар шат нь болохоор зохионыхоо зөвлөгчд үзүүлэх юм байна. Америкт байгаа зөвлөгчтэй үзүүлэх. Бид нар чинь нөгөө ковидын үед байгаа болохоор нөгөө гадаад хүмүүс Монголд ирч чадахгүй. Яг байвал ингээл бид нар ингээл тохиолын ямар ингээл үзүүлчих болж байгаа байхгүй. Тэгтэл нөгөө заавал явуулаад нөгөө хүмүүс маань үзэл цаанаа шалгаад тэгснэ буцаагаад бид нэлээ явуулж байгаа. Тэгээ эсдэг нь одоо нөгөө гадаадд байгаа дохионы зөвлөл Америкт байгаа дохионы зөвлөгчтэй өгж байгаа. Ингээд шалгуулаад эсдэг шатна. Тэгээд 10 дахь шатн дээр нь батлах юм байна дахиад. За окей бүгд болж гин үү. За 10 дахь 11-т шатна дахиад тэрийгэ видео болгож дохих юм байна. Тэгэхээр одоо хамгийн эцсийн бүтээгдэхүүн маань 11 шатын дараа бий болж байгаа. Тэсрэх ажил. Үлзий ууш айгүй бас гэрхаа харж гоо тэнд хэлсэн бэ. Би ер нь бол яг 3 зүйлийг барьсан. Гэхдээ минийх арай багдчих яг анх нэмэлтэн уучаас айгүй гоо детальны явж байна те. Тэгээ ингээ би ингээд бас харахаар энэ хүмүүс айгүй одоо онцгой хүмүүс шүү дээ те. Тэгэхээр ингээд үнэхээр бидраас илүү юмыг айгүй нухацтай шүүтүртэй үзэж байгаа байхгүй те. Жишээ нь зүгээр би нэг зарим зүйл дээр яг юмд айгүй детальны хандаа гэж бодсон зарим шиг за сүртэй штэ. Ингээл хийж штэ гэж ярьдаг бол те. Энэ хүмүүсийн харин хийж байгаа зүйл үнэхээр бахархмаар байхгүй. Тэр дундаа Библийг орчуулахад ийм олон шатаараа процессын дагуу гэдэг нь бол үнэхээр бас их нөр хөдөлмөр байд юм байна гэдгийг бас энэ нь бол үнэхээр ойлгож байна. Бас ялангуяа манай сонсогчд бас энэ зүйлээс ойлгож байгаа хаа.
Бурхны үгийг те ийм шатааралтай ойлгоно гэдэг бол бас л те хэм бүхний ус хийгээд хажил ус биш юм аа. Энэ харин тохиол туслын багийнхан тэгэхээр бахархах сэтгэл Тийм чинь байна. тий. Тэгээ бас энэ тохионы төслийг хэрэгжүүлж байгаа зарим учраас нийгэмлэг бас ингээд талархах сэтгэл бас их төрж байна. Бахархах, талархах зэрэг ингээд төрөөд байх гоё юм миний хувьд тий. Тийм байна. Одоо яалтчгүй өөр хэл рүү орчуулж байгаа юм байна. Үнэхээр тий. Би яг тэр орчуулгын талаар юм зүйлийг мэдгэсэн ер нь л айгу тодорхой болж. Яг таны ер нь та наатаа ингээд бичиж авчиад бас тий цаашдаа хүнд нийлээд бас айгу гоё процесс байгаа байхгүй тий. Ийм зүйлийн дагуу явдаг гэж хэлэхэд тий. Баг ном бичиж болох юм шүү. Тий. Ийм нарийн хариуцлагатай ажил хийх ёстой шүү л гэж хэлэрхсэн тий. Хүмүүст бол. За та хоёрын яриаг очсон чи гомбах хөвчлээ юм аа гинэ. За одоо ингээд би сэтгэлийн үгээ хэлхийг хүсэж байна. Намайг зөвхөн өрсөнд маш их баяртай байна. Яагаад үг гэхээр одоо сонсголтоо бүх хүмүүс сонсголгүй хүмүүсийг ойлгохгүй. Тэгээ намайг ураад миний сэтгэлийн үгийг сонсолгүй соёлыг та хэд маань ингээд ойлгосонд би их баяртай байна гэж хэлсэн. Баярлаа. Тэгээ зогсгоо ойлголоо бүр бүрэн гүйцэтгэж баярлалаа гэвэл яах вэ одоо? Тий. Баярлалаа гэвэл яах вэ? Баярлалаа биш ээ. Баярлалаа гэж дохоо ямар вэ гинэ. За одоо хараарай. За одоо ингэ биш ээ Бобби зүрхнийхаа зүрхэн юм. Миний зүрх чи энэ ч яваад байна. Үгүй зүрхнийхаа одоо үнэн олоосоо гэхүү те. Тийм гэдэг утгаараа одоо зүрхнийхаа эндээс ингээд баярлаа гэж хэлнэ гэж. Зөв. Тэсээ гомбахыг бас ингээ харахад ингээ одоо нөгөө байшаараа за. Надруу хараад гомбахыг харахад гомбах. Одоо уртын процессыг ойлгохгүй яваад байна л да тий. За энэ гомбах ингээ харахад бас гэж нүрийн хөрл айгүйх хэд ингээ яг бид нар сонсголтоо эргээд бид нар юм хэлж байгаа зүйлийг зүрхслээс хэлэхгүй зөндөө байдаг тийм. Гэтэл ингээ гомбах ингээ нүрийн хөрлийн одоо биеийн хэлэмжинд орж байгаа болохоор яг нь хэлсэн үгээ сэтгэлээс хэлж байгаа байхгүй тийм. Зүрхслээс гарч болж байгаа гэсэн. Тэгээ энэ зүйл нь бас үнэхээр библ орчуулгч гэсэн бас шингэдэг юм байна гэдгийг айгүйх ойлголоо. Өнөөдөр манай урилгыг хүлээн авч бас ирсэн баярлалаа. Тэгээ бидний нэвтрүүлэг ганц үгээр дуусахгүй дахиад тань бүс зөндөө олон удаа урих ухаа тэгээд та урилгыг хүлээн авч ирээрээ одмаамч бас ирэх бах те. Уучлаарай нэвтрүүлэг дуусгаас өмнө нэг зүйлийг асуухгүй болохгүй байна. Тэгээд тэр зүйл маань болохоор юу вэ гэхээр одоо ингээд сонсголтой хүмүүс биднэр одоо сонсголгүй иргэдийнхээ төлөө ямар хувь нэмэр оруулж болох вэ гэсэн санагдсан. Ямар хувь нэмэр оруулж. За одоо яаж байгаа хувь нэмэр гэдэг тохиогч одоо мэдэхгүй. Яаж туслах өөрөөр туслах гэх одоо авчлах гэдэг үзье. Тий. За манай хэлмэрч бол ингээд шууд тайлал хийх гэж шүү дээ. Орчуулга хийхэд ихтэй айгүй үгэн баялаг сайжирдаг л та. Тав мэдж байгаа хэлээ тий. Ер нь бол мэдгүй үгэн гарч юм. Чиас мэдж байгаа бах тий. Юу лээ тэр үгээр гас үг ботстой болдог байхгүй. Яаж туслаасаа гэж бодох вэ? Одоо сонсголгүй хүмүүс сонсголтой хүмүүс сонсголгүй иргэдийнхээ төлөө юу хийж чадах вэ? Одоо нийгэмд үү гинэ. Нийгэмд те би одоо ингээд гоё хиймэр санагдаж байгаа байхгүй юу? За аха. За нийгэмд эмнэлэг цагдаа за одоо нөгөө замын цагдаа хэлж ин л да. За. Тэр нийгэмтэй холбоотой юм. За жишээ нь банк гэл одоо ийм олон ийм нийгэмтэй ийм холбоотой юм дээр сонсохгүй хүмүүс ингээ очингоо дандаа тохиог нь ойлгодгоо. Тэгээ бичээд өгөнгөт тэд нар харангуут нь сонсохгүй хүмүүс нь сонсголтой хүмүүс нь ойлгохгүй. Тэр аягүй хэцүү байдаг аа. Тэгэхээр миний ингээд хүсэж байгаа юм юу вэ гэвэл орчуулагч хүн ирээд орчуулагч хүн хэлэх хэрэгтэй. Яагаад гэвэл орчуулагч аягүй цөөхөн байгаа. Тийм сонсголгүй орчуулагч нар аягүй цөөхөн. Нэгт нь хоёрт нь болохоор ингээд миний бодлоор эмнэлэг байгууллага өөр байгууллагуудаас ингээд дохоо заачих юм бол тэр хүмүүс дохоог нь ойлгоод эмнэлэг шилбэл сонсголгүй хүн дээр очиход тий за окей. За би нэг жоохон нэг детальны тайлбар хийлээ. Одоо шин эмнэлэг дээр нэг сонсголгүй хүн өвдөд очиход тэнд
сонсголтой тэгтээ дохионы хэл мэддэг хүн орчуулад өгөх хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр нэг орчуулагч нар айгүй цөөхөн байгаа учраас одоо ингээл сонсголгүй хүн имлэг дээр очиход тэрийг ойлгохгүй тий. Тэгээ бичээд өгөнгөт ойлгохгүй. Ингээд ийм айгүй олон тиймэрхүү асуудлууд ингээд байдгаа гэж хэлж байна. Зөв. Тэгэхээр имлэг цагтаа одоо банк энэ байгууллагуудад ингээд одоо тийм сонсголгүй иргэдийн төлөө орчуулагч нар байвал их сайн юм байна тий. Зөв байна тий. Тийм шүү. Тэгээ одоо жишээ нь ингээд орчуулагч байвал сайн. Орчуулагч гэхдээ айгүй цөөхөн байдгаа гэж. За миний бодлоор одоо жишээ нь за нэг байж байгаа тэгэхээр нэг орчуулагч хүн имлэг дээр очиод бид хүлээгээд ингэж байж ах юм уу? Гүү нэ. За байж байгаа. За орчуулагч юусаа хамаагүй. За орчуулж болно. Тэд айгүй цөөхөн. За тэр тухайн ингэж байгууллагууд имлэг цагдаа гэх мэт өөр байгууллагууд байгаа шүү дээ. Тэр байгууллагаас нэг чухал юм юу вэ гэвэл дохионы хэлийг тэр хүмүүс зүгээр заахыг хүсэж байгаа байна. Сурах хэрэгтэй юм байна тийм ээ. Одоо ингэж тийм тэгин гут тэр байгууллагын хүмүүс нь өөртөө сураад ойлгонгуудаа би имлэг дээр очингууд тэр хүнтэй тохоогоор ингээд ярилцаад ойлгочих чадна гэж байгаа юм. Тэр одоо шинэ юу гэдэг би ингээд дэлгүүрийн худалдагч ном зардаг хүн байлаа гэхэд яг хөө сонсолгүй хүмүүс ном авах гэж ирэхгүй л дээ. Цөөхөн ирнэ. За арай илүү ойлгомжтой жишээ бол одоо яг гомбаахын төрөний хэлсэн банк байхгүй. За би банк дээр очиод нэг данс нэ. Эсвэл миний ингээд би карта алга болгочихлоо. За эсвэл одоо юу гэдэг би хангалттай юм уу тий. Мөнгө авъя гэвэл би яаж харилцах вэ? Тэгээ бичээд ингээд өгөөд өгөнгүүт нөгөө өгүүлбэрийн бүтцэн англи хэл шиг энэ хинтээ учраас одоо юу гэдэг мөнгө авъя би эсвэл одоо юу гэдэг яг урт ингээд өгүүлбэр бичингууд нөгөө артлын бүтцэн өөр байхгүй юу? Өгүүлбэрийн бүтцэн өөр учраас нөгөө сонсголтой хүн ч ойлгохгүй. Тэгэл асуудал гарч эхэлж байгаа байхгүй юу? Найруулагч нэг сайн бичиж байгаа шүү. Улаанбаатар гардаг шүү те. Юу авах гэдэг шүү дээ. Одоо дөрөв. Айгу чухал юм аахгүй. За жишээ. За би машин барьдаг. Мөргөлдлөө. Машины ингээ осолт хийчлээ. Би сонсголгүй хүнтэй уулзаад харилцахад айгүй хэцүү. Тэ? Тэгсэн чинь цагдаа ирлээ. За цагдаа ирсэн ээ. Ирсэн чинь нөгөө сонсголтой хүнтэй л юм яриад энэ ингэсэн машин ингэж мөргсөн гэж яриангууд сонсголгүй хүн ингээд би яах вэ? Тэгэн гут асуудал үүсч эхэлж байгаа. Тий. Тэгвэл би хохирогч болчихж байгаа байхгүй юу? Би хохирогч. Тэгэн гот яах вэ гэхээр би харилцаж чадахгүй. Тэгээд асуудал эхэлж байгаа. Тэгвэл одоо яах вэ? Гинэ. Жишээ нь тийм болж байна. Тэгэн гот цагдаа шууд ирээл тэр тэр цагдаа дохионы хэрэг ингэдэг болчвол шууд ингээл намайг ойлгоод бит хоёрын ойлголцож штэ гэж байгаа. Тийм штэ. Энэ бол зүгээр жишээ юм аа. Тэгэхээр имлэг гэх мэтчлэн нийгмийн өөрөөр байгууллагуудад яг адилхан ингээд дохио ингээд сурчвал айгүй амар байна. За би хувийнхаа юм энэ дэр хэлчихв. За тийм. Одоо ингээд саяхан би бас нөгөө гомбаах надад хэлээд сонгоны хайрхан дүүрэгт 24 цагийн одоо нөгөө имлэгийн орчуулагч байна гэж байгаа байхгүй юу? Ямар гоё. За тэгэн гол тэр ерөөсө саяхан нэвтэрсэн. Гинэ тэгээд утас байгаа. Тэгэл би жишээлбэл сонсголгүй хүн очиод өвчнөө ингээд үзүүлээд хэлий гэл тэгэн гол нөгөө эм чин байж гэл тэгснэ шууд нөгөө 24 цагийнхаа фэйсбүүкийнхаа тэр групп руу ингээд видео колл хийж байгаа байхгүй юу? Тэгэн гол шууд хэлмэрч гарч ирэл таны юу өвдсөн яасан ийсэн гэж байна. Наад хүний чин тэр нь өвдсөн гэнэ гэж ингээл ингээл оршуулж авчиж байгаа. Тэгээ тэрийг болохоор нөгөө сонсголгүй одоо тэр сонсголгүй орчуулгын нөгөө имлэгт байгаа нөгөө орчуулж байгаа нэг газрынх нэр нь юу гэлээ? Та санаж гинөө? За. Энэ өөр байгууллага юм байна. Би тэрийн нэрийг сайн мэдэхгүй байна л да. За ямар ч байсан сонсголгүй хүмүүсийн төлөө ингэж үйлчилж байгаа 3 өөр төрөмс байгууллага байгаа. За тэгээд тэр нөгөө эмнэлэг тим юм ингээд тусламж гарч ирсэн хүн зүгээр хувьдаа айгу баярлсан байхгүй яа. Тэгэхээр жишээ нэг сонсголгүй эмэгтэй хүн те жирэмсэн болцсон тэгээ төрөх болоод ингээд очингууд одоо яг юу нүвдөд байгаа ус нь гарсан юм уу гараагүй юм уу гэдэг одоо тэр нэг эмэгтэй хүний сонсголгүй эмэгтэй хүний хувьд бол амар том асуудал үүсэх байхгүй. Тэгээ тэрнээсээ болоод жишээлбэл хүүхдээ алдчихвал яах вэ? Одоо хил нэвтрэлцэж чадаагүйгээсээ болоод тэгвэл энэ бол аюу том асуудал байхгүй тий. Тэгэхээр ингээл нөгөө хүний мэдэрдэг бүх юмыг тэр хүн чинь мэдэрч байгаа шүү дээ. А гэхдээ зөвхөн нөгөө сонгоны хайрхан дүүрэгтэй юм болж байгаа. Тэгээ бусад дүүргүүд нь хэрвээ тэгвэл
бас эхний ээлжинд одоо эмнэлэг бол хамгийн чухал юм багхгүй. Тэгэл ядаж нэг шүдний эмнэлэг дээр очих шүд өвдөд байна. Энэ нь өвдөд байна гэл те. Ингээл надад бол сонсголгүй хүн шүдээ эмчлүүлэх нь сонсголтой хүн шүдээ эмчлүүлэхээс илүү амар гэж би боддог. Яг тэр би чи ингээд амаа ангаач ярьж чадахгүй штэ. Зүгээр амаа ангаач энд өвдөд байна, тэнд өвдөд байна гэл тавхвал тэр эмчүүл урдаа ойлгохоор байгаа байхгүй тийм. Ер нь бол тэр эмнэлгийн байгууллагуудад зүгээр миний бодлоор ядаж нэг хэлмэрч тий байдаг бол айгүй бас тий айтайхан байгаа. Тийм байна. Тэгээд надад бас тийм сэтгэл төрлөө л да юу гэхээр одоо мэдээж байгууллага болгоо ингээд хүмүүс ер нь бол дотроо нэг хүнийг ингээд дохионы хэлээр мэрэгшүүлэх нь хэцүүтэй юм байна гэж би бодлоо тийм мэрэгшүүлэх. Тэгээд түрүү нөгөө бид яаж туслах вэ гэж асуустай гэд сонсголтой хүмүүс сонсголгүй иргэдтэй яаж туслах вэ гэж асуусан асуултаар дамжуулаад би одоо энэ хоёр одоо зочдноос хариултыг сонсоод нэг зүйлийг дүгнэлт хэлээд юу гэхээр ерөөсөө л суртав дохионы хэл сурах юм байна. Тий. Эн чинь хамгийн том хувь нэмэр юм байна. Адаглаа сайн байна уу гэдэг хэрэгтэй байхгүй. Сайн байна уу? Сайн байцгаана уу? Юу лээ? Зайж байгаарай. Чааваа. Амар заас юм хүнд гайх босч байгаа алдчихлаа. Баярлалаа чи энэ байхгүй. Баярлалаа чи. Ингэж зүрхээ бүр ингэ гаргаж өгнө шүү дээ. Тийм. Ингээд зүрхээс ингэж гаргаж өгнө шүү дээ. Тийм байна. За энэ бол тэгээд одоо гомбахыг хараарай. Баярлаа. Одоо энд бас нүүрний хувирлыг чухал. Тийм ээ. Энийх нь бас ямар хувирлгүй юм гэх юм бол бас энэ бол үнэтэй санагдахгүй нэ, тэ? Тийм шүү. Тийм нүүртэйгээ заавал хамт байх хэвээр. Одоо яа одоо гомбахыг хараарай тий. За та нэг одоо нөгөө үзэгчд рүүгээ харж аваад нэг баярлаа гэд хэлдэ. За энэ шүү дээ. Одоо энэ шүү дээ. Ажлыг яг мэддэг хүнээр л хэлэх хэрэгтэй байхгүй юу? Ер нь тий. Чиний наач одоо нэг тийм нөгөө баярлаагүй юм шиг юм. 3-ын дунд 4-ийн гол биш ээ. Буруулчлаа. 3-ын гол 4-ийн дунд гэдэг шиг нэг тийм холилдсон болчихж байгаа байхгүй юу? Зөө. Тэгээ манай үзэгчдээс ойлгох уу? Яг анхан удаага сурч байгаас алдаа гаргаж болно тийм ээ? Тийм хэрэг. Гэтэ хичээсэн тий? Хичээсэн оролцсон. Ойлгож байгаа. За үнэхээр бас сайхан гоё халуун яриа өрнүүллээ. Яг нь Библи гэдэг номыг ганцхан сонсдог хүмүүс уншдаг биш тийм ээ. Сонсголгүй эргэжсэн бас энийг уншиж ингээд мөн тэр ажилд бас түүжил оролцож байгаа гомбаах маань ирсэн бас үнэхээр манай подкаст нь бас чимэх бас гол тодрох бас гол шалтгаан юм аа гэж бол тийм байна гэсэн. Тэгэхээр яг энэ ажил хэрэг энэ үүс бас оролцож байгаад нь бас нэг төрлийн бас айгүй бахархаж байна тийм ээ. Үнэхээр энэ зүйлийг Бурхны уул ганцхан уншдаг, сонсдог хүмүүс биш. Сонсголгүй ч бай, хараагүй ч тэр хүн бүх хүмүүс зоригдсон юм. Энэ зүйл дээр ч манай ариун бичээс нэг л бас оролцож байгаад нь бас өөр ирэхгүй тий барахчих сэтгэл бол төрж байна. Барах сэтгэл төрж байна. Тэгээ манай үзэж сонсогч бас энэ зүйлийг харж байгаа бох тийм ээ. Өнөөдөр манай энэ подкаст бол энүүгээр бас онцлог байгаа. Тэгээ бид нар үргэлж одоо шинэ соргог зүйлийг Библийн эргэн тойронд хүргэхийг хүснэ. Тэгээ та бүгд бас манай подкастаа үргэлж хамт байгаарай. Цааш нь бивэнд бас түгэж бас түгэнд дэлгэрүүлээсэй гэж хүсэж байна тийм. Мөн өнөөдөр бас хүрэлцэн ирсэн гомбахтаа бас маш их талархаж байна. Орчуулсан хайрын дохио хотслын зохицуулагч однуудаа маш их баярлаа. Баярлаа гэж хэлэх байна. Тэгээд өнөөдөр бол хаалт биш. Энэ бол зүгээр өнөөдрийн дугаар маань өндөрлж байгаа шүү гэж таад байлмаар тийм. Баярлалаа. За нэг юу яачих вэ нөгөө одоо дуусчих үед нөгөө одоо юу гэдэг хүмүүс нэг алган болоод тавьчихсан шүү дээ тий. Тэрийг одоо тэр дохиогоор одоо хамт хийгээ тэгээд дуусах гэсэн зүгээр санал байна. За нэг жоох ингэсэн айфон сууж байгаад нэг жоох нэг төртөө наадах чинь гоё дуусах хэрэгтэй. Хий тийм ээ. Одоо алдаа гарахгүй. Одоо яг гоё. За одоо энэ бол алга ташилтаа. За одоо тэр дөрүлээ хамт алга ташиа. Тэгээд сайхан дууслаа гэж. За гурваа. Сонсголтой хүмүүсийн алга ташилт нь сонсголгүй хүмүүсийн энэ юм аа. За гомбаха. Бажаарай. Би нөгөө дохио өгөх гээд сонсголгүй хүмүүсэд за энд одоо хэлж ин санийхыг тайлбарлаж. Дохиогоор бол энэ юм аа гэж. За жоохон доорлч. Баяртай гэж. Баяртай. Баяртай.